Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн 33 дугаар ээлжид бус хуралдаан болсон. Хуралдаанаар нийслэлд тээврийн хэрэгслийг зориултын автомашинаар зөөлж шилжүүлэх, төр саатуулах, байр ажиллуулах, үйл ажиллагааны төлбөрийн хувь хэмжээг тогтоох тухай нийслэлийн 2015 оны төсөвт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлэлцсэн. Энэхүү асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь Монгол Ардын намын зүгээс 2015 оны төсөвт тодтгол хийх зайлшгүй шаардлагатай хэлсэн. Завсарлага авахдаа мэдээж тодтгол хийх нь бол зүүн хэрэг. Завсарлага авж байгаа үндсэн шалтгаан маань юу гэхээр энэ нийслэл хотын төсвийг зөв төсөвлөж чадахгүй байгаа, тооцож чадахгүй байгаа эдгээр албан тушаалтнуудаа засаг даргын зүгээс хариуцлага тооцооч. Шаардлагагүй хөрөнгө оруулалтуудаа төвчээч, зарцаагаач гэдэг шаардлагыг тавиад байхад өнөөдөр ийм байдалд үүсгэж байгаа хүмүүстээр хариуцлага тооц. Энэ хариуцлагыг тооцсны дараа биднээс чуулганд орж энэ төсвийн тодтоглоо батлая гэдэг энэ шаардлагыг тавьсны үндсэн дээрээс бол сая завсарлага авлаа. Зөв харамсалтай нь одоогийн бүлэг тэр дундаа хурлын дарга хурлынхаа дэгийг зөрчөөд чуулгана цөөнхийн бүлгийн оролцоогүйгээр хөрвөжлүүлээд явж байна гэдгийг бас Мөн нийслэл тээврийн зориултын автомашинаар зөөлж шилжүүлэх үйл ажиллагааны төлбөрийн талаар санал нийлэхгүй гэдэг байр суурийг илэрхийлсэн. Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөж байгаа олон хууль тогтоомжтой зөрчилдөж, мөн төлбөрийн хувь хэмжээг эдийн засгийн тооцоо судалгаагүй 80-аас 120 мянган төгрөг байхаар тооцож оруулж ирж байгаа нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар хэлэлцэх боломжгүй хууль зөрчиж байгаа учраас Монгол Ардын намын бүлэг завсарлага авсан гэлээ. Тооцоо судалгаан дээр үндэслээгүй хэд өндөр үн тариф тогтоож орж ирж байгаа. За мөн дээрээс нь тодорхой хуулийг зөрчсөн ийм үйлдэл байгаа учраас манай намын бүлэг хууль нийтлэх үүднээс энэ асуудлаас бол завсарлага авсан. За ямар хууль зөрчвөө гэхээр энэ Монгол Улсын татврын ерөнхий хууль, за өрсөлдөөний тухай хууль, техникчдэнгийн хуулийг бол зөрчиж байгаа. За замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг бас зөрчсөн ийм үйлдэл байна гэж. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар олон удаа хууль зөрчиж асуудлыг шийдэж байгааг хэлж байсан. Ийм ч учраас 2015 оны төсвийг бодиттой төсөвлөж, төсвийн зарчмыг мөрдлөг болгож хэрэгжүүлэх, нийслэлийн төсвийг алдагдaltaй байхаар төлөвлөж, 2015 оны төсвийг тодтогдлыг 20 хоногийн дотор 2 удаа хэлэлцэж байгаа хүмүүст хариуцлага тооцох хэрэгтэй гэдгийг сануулсан.